Би өлсөөд айхан юм идмээр санагдчихлаа. Энэ Глазго хотод дээд шакираар үйлчилдэг хоолны газар байдаг болов уу? Өө, байлгүй яах вэ? Стейкийн Черри гэдэг ресторан энүүхэн энд байна. За, тэгвэл за, болчлоо. Цөмөөрөө тийшээ очицгооё. Тийм ээ, гайхалтай. Тавтан морилно уу? Та бүхэн захиалга өгсөн үү? Сайн байна уу? Оройн мэнд, тийм ээ, захиалга өгсөн. Миний нэрийг Мариана Лопес гэдэг. Би мэргэжил нэгтнүүдтэйгээ хамт явж байна. Би сая дээд шекер дээр захиалга өгчихлөө. Өө за, тэгэлгүй яах вэ? Захиалгыг аваад танай ширээг бэлдчихсэн байгаа. Танай найзууд ч гэсэн ирчихсэн байгаа. Ийшээ явна уу? За, баярлалаа. Та ер нь яаж ийм шинэлэг үйлчилгээнд нэгдэж чадав аа? Магадгүй танайх дээд шекер платформоор нэгдсэн Глазго хотын хамгийн анхны ресторан байх аа. Тийм ээ, би угаасаа өмнө One Life Network-ийн гишүүн болсон байсан юм. Тэгээд би үүгээр бизнесээ өргөжүүлэх боломжтой юм байна гэж мэдээд ашиглаж эхэлсэн. Тэгээд ч coin зоосны үнэлгээ байнга өсөж байгаа болохоор энэ нь миний бизнест үнэхээр сайхан боломжийг олгож байгаа нь надад маш их таалагдж байгаа. Би ч гэсэн өөрийн coin зоосоор танайд хоол идэх болсондоо маш их баяртай байна. Тэгэхээр одоо хоолыг чинь амсаж үзье. Тэгье, баярлалаа. Кевин, оройн хоол сайхан байлаа. Бид бас оройг их сайхан өнгөрүүллээ. Би танайд coin зоосоо ашигласандаа сэтгэл хангалуун байна. Танай ресторан надад үнэхээр их таалагдлаа. Би танай Steak and Cherry дахиж ирнэ гэдгээ амлаж байна. Тэгвэл үнэхээр сайхан байна. Та бүхнийг дахин харахдаа таатай байх болно шүү. Та бүхнийг манайд цагаа сайхан өнгөрүүлсэнд би баяртай байна. Оройн хоол үнэхээр сайхан байлаа. Дээр шийкер үнэхээр сайхан боломжийг бидэнд олголоо. Баярлалаа. Таатай байна. Маш их баярлалаа. Thank you very much.